Хүүхээ, чи нэг монголоор дуулж болдгоо юм уу? Ээл англиар дуулаад байх юм. Ээж оросоор дуулж штэ. Оросоор дуулаад байгаа юм уу? Тий. Оо, би ч та англиар дуулаад байна гэж бодоод байхгүй юу? Үгүй ээ, өнөөдөр ээж нэр цөм хийсэн. За. 1500 цаасны ашигтай. Өө за. тий. Ээж. Ойр гадаа жоохон хүйтэн байлээ шүү. Хамаагүй ингэж явж даарчваа. Зүгээр ээж нь сайхан дулаахан гуцалж байгаа. Ер нь жоохон дулаархаар болвол яа дээ. Хөдөө энэ дөрвөн хананы дунд чи хийх юм байхгүй, өдөр өнгөрч өгөхгүй юм. За. Тийм. Хүүе, нээрээ мартсанаас. Манай жижиглэнгийн тасгийнхан чинь шинэ жил хийнэ гинэ энэ жил. Өө за. Тэгээ хүн хүнээс 30 30-ыг татна гэсэн. За. Тэгээ энэ жил нэг та хоёроос мөнгө гуйхгүй нэг өөрийн гэсэн шинэ жилд орноо. Ээж тэгвэл энэ жил ч гоё баярт оролцсон тийм. Харин ээж нь юу өмсдөг юм бэлээ? Харин тийм ээ. Гоё палааж өмсдөг юм уу яа блэ? Ээж хамаагүй ингэж явж байхад аглиуд баригдваа. Цаа чи мэдвэл ёстой бөөн уур болно шүү. За чи л хэлэхгүй бол би юу гэж баригдаж идэв? Би юу гэж хэлж идэв? Миний охин. За аглиуд чи ирж байгаа шиг байна. Үгүй тийм ээ. Хүүхдүүдээ аав нэ. За ингээ энэ жилдээ хамт байгаа залуус болон дэлхийн нийтээр амьдран суугаа Монгол элэг нэх ах дүүс та бүхэндээ Шцоошин 2012 оны мэндийг хүргэе. Тэгээд сайхан баярлаарай. Бидэнтэй үргэлж энэ телевизтэй хүргэж хамт байгаарай гэж хүсье. Хүлээн авах. За миний хоёр хүүхэд хичээл хий заа. Одоо эртхэн амраа шүү. Өглөө зогсохгүй. Гараад ирлээ та. На нуруунаас чи хүйтэнд ажиллаа штэ. Та ажил дээр юу хийж байгаа? Би танаас юм асуугаад байна штэ. Үгүй өдөр би чамд нэг хэдэн пирожки авчиж. Үгүй тэгээд Тэр танай ажлынхан чи зарчих гэхээр л би зарчихгүй. Зарчих. Ичдэг. Нүдний улаан шиг. Ээ анх удаа л тэгээд нэг хийчихгүй да 8. Юу анх удаа гэж. Битгий тэгж худлаа ярьж заяа. Одоо ажлынхан намайг тэгж штэ. Ээжээсээ маргааш дахиад пирожки аваад ирээрэй гэдэг аа. Энэ хүний нэр хүндийг боддоггүй юм уу? Та анх удаа биш шүү. Та бөмбөгний урд яалаа. Алимэ нэг мянган самар өгч Өө за. Ээж! Яас. Кондуктор долоо бод 7 500-аар 7 500-аар явлаа 7 500-аар явлаа. За суугаар юм. Хойш 5 5 5 5 хойш 5 7 500-аар. Ээж! Ээш ямар муухай худалч хүүхэд вэ чи ч одоо? Аа? Би биш ээ гэж хэлээд байх чинь. Би төрсөн эхээ танихгүй байна уу аа? Чи хүн андуураа байлгүй дээ. Ээж ээж гэнгүүт зугтаа зугтаа дагуулчихлээ. Тэгж жагаад машин тэргэн доогоор орж үхвэл яа. Би гэрээс гарахгүй байгаа чи юу гэдэг юм? Үр хүүхдийнхээ нэр хүндийг ч бодохгүй. Ичгэшгүй юм зараад. Гэрээсээ гарахгүй байгаа чи юунаас ичдэг юм чи? Би таныг өмсөж зүүх, идэж уухаар дутаагаагүй байгаа шүү. За би л биш шүү миний хүн. Чи ерөөсөө хүн андуураад байгаа юм байна уу? За миний үгүү. Юундаа уурлаад байгаа юм бэ чинь? Тэгэхгүй яах. Яагаад тэ хөөрхий олонтойгоо бужигнамаар л санагдсан юм байгаа биз? Үгүй тэгэхээр бужигнууд тэр хөгшин найзуудтайгаар явна үсттэй. Ажлынхан одоо надаас бүр ээжээс хэдэн барчгийг өгчөөр. Чи тэрний төлөө чи юу аймаар загнадаг юм. Миний үгүй ээжигээ битгий ингэж муухай балиар хашгич загнаж л та. За. Ээж нэг удаа биш хэд хэдэн удаа болж байгаа байхгүй. Ээж! Их чи энэ хэд гэж байгаа юм бэ? Наад чи 2000 гэж байгаа. Ээж! Ой! Я та юм зараад үзээ. Болооч дээ. За Чи хүн андуураад байна хүүхээ. Ингээ гүрийгээд байгаа. Яасан миний өвөө? Аа? Яагаад ингэж аймар ууртай вэ? Ажил мажил чинь зүгээр үсттэй. Аа, захиралдаа загнуул ирлээ. За тайвшир. Нээрээ манай энэ захирал ч гэж захирал. Дээр нь ээж. Яах вэ? Хөгшин настай хүний битгий тэргэлтэй хөөрхий. Манай захирал. Үнэхээр нарийн хүн. Даач. Би ерөөс хэрэггүй барилгын комд төгссөн. Яач? Найзуудаа дагаад би тамирын дээд дорыг гээд тахад нь ордог л байсан. Яах юу вэ? Би чинь инженер хүн шүү дээ. Би ямар нягтлан ярив уу? Чи бодоо манай 15 давхар барилга барьж байгаа. Үгүй чи 15 давхар барилгын бүх тоос, бүх блокийг надаар тоолуулж байгаа байхгүй юу? Бүгдийг үү? Хэн мэдв? Хулгай орно гэдэг юм уу? Намайг хулгайлаад байна гэдэг юм уу? За наад чинь арай дэнтний. Түнээр бүгдийг тоолуулж байгаа. За шиг. Хайшин эсвэл наад захирал чинь чамд дургүй юм уу? Дургүйдээ албаар тэгээд идэм шүү. Аа басаа нарийн хүн байхгүй юу? Бүр ийм нарийн. Ер нь тэгээд хүн баяжих тусмаа нарийн л болдог юм байна. Бид нар ядуугаа мэдэхгүй тэгээд айл юм тоохгүй яваад байдаг бас буруу. Ер нь жоохон бас нарийн үедээ нарийн байх хэрэгтэй. Чи бодолт. Бид нар энд тэнд худалдаа 8 хийхээр аа ганц 100 төгрөг 50 төгрөг үлдвэл аа миний дүү ав гэдэг. Худ тэгж болохгүй юм байна. Яг л адилхан нарийн байх хэрэгтэй юм. Чи бод. Өдөрт 100 төгрөгийг цаашаа хийгээд гэж бодъё л доо. Жилд хэдэн зуун төгрөгийг цааш нь хийх вэ? 360 хоногт. 360 сая юу? Юу гэж тий? Хэд вэ? Харин хэд вэ? 3600 биш ээ. 36 мянга. За тэр хавцаалах. За би чамд нэг сайхан хүйтэн юм хийгээд өгье. Надад зүгээр жуус хийгээд өгөөч. Миний хүү. Ээж нь юм зараагүй шүү дээ. Чи хүн андуураад л байна даа. Төрсөн эхийгээ танихтай байгаа шүү ээж. За. За. Төрсөн хүмүүс эхийгээ танихаа байсан юм байна дөө. Явж өрөөндөө очъё. Агиж битгий юм зараарай ээж. Би зараагүй. Маа хөө. Ээжтэйгээ битгий ингэж муухай харьцаж л та миний хүү. Яана миний хүн бүр ядарч чи сайхан амралтаа аваад амарч тийм үү? Би амрахаар энэ гэр орон чинь юу болох юм бэ? Эсвэл би амраад ээж юмаа зараад тэгээд амьдрах уу? За. Би санжир хичээл хийл гэдгийг жоохон амарч заа юу? Юу гэсэн миний хөө намайг юм зар гэсэн үү? Таагаад хүүхд унтуулаа. Өвгөө хаалга. Оо сайн байна та. Сайн байна. Танд баярын мэнд хүргэе. Энэ Батлах мөн үү? А мөн байна. Оо танд энэ урилгыг дамжуулж ирээ гэсэн. За. За баярлалаа. Нар солонгоо. Уулзаж урьд нь болзоогүй ч ухаанд минь үүр дарших эрхэм хүн танд энэхүү захидлыг бичиж сууна. Аглуу яасан бэ? Аа яагаачгүй. Уг нэг 0 дараах юм. Юуны өмнө сэтгэлийг минь агуулсан зурвас, сэтгэлийн минь жигүүр болж чамд хүрэх энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Захидал бичихгүй. Хэзээ ч хайраа илчилэхгүй гэж бодсон ч тэвчиж чадсангүй. Би чамайг харсан анхны өдрөөс л эхлэн амьдралын утга учир юу юм бэ гэдгийг ойлгосон. Чи энэ дэлхий дээрх миний хамгийн хайртай хүн. Өнөөдөр би чамайг болзоонд урьж болох уу? Амьдралынхаа нэг л өдрөөс нэг л цагийг надад зориулаач. Сэтгэлийг минь ойлгож, урилгыг минь хүлээн авна гэдэгт би итгэж байна. Өнөөдөр 22 цагаас Модерн Номадс ресторанд уулзъя. Энэ ресторан зөвхөн чи бид хоёрт л үйлчлэх болно. Харин чи ирэхгүй бол энэ дэлхий дээрх нэг хүнийг асар их гомдоох болно шүү. Аха. Шо. Хөөе, юусан? Сайн өмсгөн гэж. Яа. Эгчдээ хэлж болохгүй шүү. Ахад нэг чухал ажил гараад байна. Би нэг том хүмүүстэй хүлээн авалтанд орохоор болоод байна. Ойлгож байна уу? Ойлгосон уу? Яагаад инээдэг вэ? Зүгээр. Чи юунд инээдэг вэ? Яг инээд болдгоо юм да. Архи ууц юм уу? Тэр Чи миний төрсөн дүү юм байна үстэй. Чи надад туслаарай зэ. Чи. Хөөш. Чи эрүүл үү зүгээр үү? Зүгээр байна. Чи ингэж одоо би ана байж байгаа. Нам хүлээж байгаа ойлгосон уу? Нам болдгоо тий. Эй. Энэ хоёрыг аваад миний машинд тавиад ичих. Ойлгосон уу? Ойлгосон уу? Ойлголоо. Яаж вэ? За. Ой. Миний машиныг тавиад. За ойлголоо, ойлголоо. Ингээд 2012 онд дэлхийн өнцөг булан бүрт байгаа бүх монголчууддаа аз жаргал, эрүүл энх, сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Инспирим Option нэг зүгийн өмнөөс шинэ жилийн мэнд хүргэе. Ой, хайч уу? Би нэг гялс яаралтай гараад ирэх хэрэгтэй боллоо. Юу вэ? Чи түрүүн ядраад юм өнөөдөр гэрээсээ гарахгүй гэсэн чи юу гээд гарах болчих вэ? Нэлээ бас сайхан амраад авлаа шүү дээ. Хүн ч бас жоохон унтаад босоод ирэнгүүт бас цоноочих юм аа. Би гэв гэнэт ажиллах гачлаа. Нүд аманд нь инээмсэглэл тодорчихсон. Яасан? За чи юу яриад байгаа юм бэ? Би тэгэл дандаа л ингэж хөмсөг зангидсан ингээд амьдраад явах юм уу? Ямар нэг юм болсон юм уу? Юу болдгийг, юу болдгийг, юу болдгийг? Тэгээ яагаад баярлцсан? Ер нь бол ингэж байгаа шүү дээ бас нараас л энэ хүн бас хааяа инээж хөөрч тий. Чи энийг үедээ энийг уйлах үедээ уйлах энэ цусны хэвлэлдээ бас хурдсах хэрэгтэй байхгүй тийм үү? Тэгвэл юм бол за би хайртан явж байгаа. Чи уул нь буцаж гарна баярлна гэж надад хэлээгүй дээ. Харин тийм ээ нэг ороод гарах ажилтай болчих. За тэгээ яваад ир. Чи харин хайртай би чамайг бас тий хуурж байгаагүй гэдгийг чи мэдэж байгаа. Би тийм муухайгаар бодоо. За би гялс. Яасан? Ямар муухай юм боддیں۔ Юу бодсон юм? Пах. Чи Батаар костюм пиджак өгөөд гаргацсан гэж бодоод байгаа юм уу? За юу ч тэ юу аймар чи өөрөө ямар муухай юм бодсон юм? Тэгж бодоогүй үстэй. Бодоогүй. За би зүгээр чамайг тэгж бодоогүй үстэй гэж асууж байгаа. За тэгээ яваад ирээч тэ яваад явчаал. Яасан? Ямар аймар юм боддгийг? Юу? Чи энэ дотор цамцаа хийцээ гэж бодоод байгаа юм уу? За юу гэж юу гэж наадах дотор чинь цамц үйдээ. Тийм чи юу гэж байдгийг?